Би миний хувьд бол зөвхөн төр хугацаагаар 19 оны сүүлээрээ 2 сарын сүүлээр явах хэвээр байж хил хаагдал батцсан хүн. Би өдрө болгон шахуу улсын онцгой комиссийн элчингийн энэ тусгай дугаартай дугааруудыг чэжлэл өдрө болгон залгаж исэн. Би хизээ явах бол хизээ явах бол за явах залуу үе юм чи 1 сар байвал бас нэг эдэн дүргэн хаач юм байжлахаас эднэрээ хилдэгч бас үнэн юм болов гэж бодоод байгаад л байсан тесэд л байсан. Гэхдээ өнөөдөр бол үнэхээр бүтэн жил болчлоо. Би бүр ингээд яг жил гарах гэж жил гараад явж байна. Надад бол үнэхээр маш хүнд байна. Тэнд миний охин, миний хамгийн бага охин ой 6 сартаа мэнэс гарааг оцорсон. Ата миний охин бол 2 ой 6 сартаа ээжээ гэдэг хүнийг ухаан орохт нь байгааг болохоор бараг танихчгүй өгөөжгүй тийм байдалтай байна. Сарын өмнө манай ээж одоо гадаа явж байгаад өнөө хөл болон гараа хугасаа. Тэгээд одоо манай ихч маань одоо ихчтэй хүүхдүүдтэй хамт байгаа. Тэгээд асарч хамгаалах хүн одоо үнэхээр байхгүй байгаа. Тэгээд энд жагсаж байгаа шалтгаан маань одоо хурдан явахын тулд жагсаж байгаа шалтгаан нь болохоор хурдан ээж дээр очимоор байна. Очиж ээжийг асармаар байна. Энэ бол хүний эрхийг үнэхээр зөрчиж байна. Тэ мэ? Энд би ямар жаргасандаа ирсэн биш те. Хийх зүг алга байна. Хэцүү байна. Их орондог явмаар ээж дэр очимоор. Сод дотор сайда та биднийг аваач ээ. Тэ мэ? Бид нар чи ямар жаргаж ирсэн биш те. Би чинь ээж дэр очи солонгост байх та би аавыгаа алдсан. Монгол руу явж чадаагүй. Би төвчсөн. За яхаа би нөнгөрчлөө гэж. Үнэхээр төвчээр алдаг тад би ирсэн. Одоо би ээжийг алдмааргүй штэ. Сайн байцхан уу Золбоо ТВ та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За өнөөдөр тэгэхээр Золбоо би Солонгос улсад хөл хоринд гацсан монголчуудтайгаа уулзчаад харьж явна. Тэгэхээр энд байгаа энэ гацсан хүмүүс манай монголчууд ямар хэцүү хүнд нөхцөл байдалтай байгааг хоёр нүдээрээ харлаа. Хүмүүстэй уулзаж ярилцлаа. Маш их сэтгэл өвдлөө. Тэгэхээр бид нар өөртөө зүгээр гэртээ байгаад зүгээр л тээ өөртөө хийх ажлыг хийгээд болоод байгаа болохоор энэ хүмүүсийг ямар хүнд хэцүү нөхцөл байдалтай байгааг нэрээс ойлгохгүй мэдхгүй байгаа юм байна. Хүний амьдралд хэзээ юу тохиолдохыг хинч хэлж мэдхгүй. Тэм учраас бид нар элэг нэгт монголчууд гэж ярьдаг. Өөрийн хооронд энэ хүмүүсийг бас нэг тавиад үзээрэй. Хамгийн харамсалтай нь Монголын төрөөс энэ хүмүүст ерөөсөө хариу өгөхгүй байх гэж байна. Энд байгаа хүмүүс чадлынхаа хэрээр үргэлж бичээд, бичээж жагс цуглараад Солонгостойгоо Монголын элчинд хандахаар цаашаа явууллаа гэвэл төрөөс ямар ч хариу байхгүй, ямар ч хариу ирэхгүй байх гэж байна. Тэм учраас яг энэ бичлэгийг үзэж байгаа та бүхэн энэ бичлэгийг шеэр хийгээ те. Тэр дээр байгаа дээгүүр сууж байгаа тэр үзэх ёстой хүмүүст заавал үзүүлээч ээ. Надад хамаагүй юм чинь гэж бити бодороо Монголын төр засгийн газраас энэ хүмүүс арга хэмжээ авч яаралтай ямарваа нэг шийдвэр гаргахтал монголчууд бид нар дууга нэгтгэе. Монгол улсын төр засгийн газраас энэ хэцүү хүнд байгаа хүмүүстээ ядаж ямарваа нэг шийдвэр гаргаж хариуг өгөөч ээ. Энд одоо сурхаар ирсэн байгаа тэгээ сургуулаа төгсчихсэн 28-нд төгссөн бүгдээрээ диплом гэрчлэгээ гардаж аваад 20 орны гадаад хүмүүс байсан. 20 орны гадаад улсуудаас ганцхан монгол оюутан би дотор байрандаа ганцаараа үлдчихэд байгаа. 28-нд төгссөн энэ 5 өдрийн дотор бүх гадаад оюутнууд бүгдээрээ нутг руугаа буцсан. Ямар ч улс орон иргэддээ хязгаарлалт тавиагүй бүгд нутг руугаа буцсан. Дотор байранд ганцхан монгол оюутан үлдэн гэдэг бол үнэхээр харамсалтай байна. Хурдан хүүхдүүд дээр очимоор нь хурдан гэрте хармаар 2019 оны биш өнгөрсөн оны 20 оны 2 сарын 23-ны өдөр би ээжийнхаа хамт эмчилгээний журмаар хавдрын онштойгоор ирсэн байгаа. Ирээд химийн эмчилгээ хийлгээд 9 сар тагалгаанд ороод үргэлжлүүлээд туяа эмчилгээнд ороод ингээ 11 сарын 18-ны өдөр буцах ёстой байсан. Тэгэд буцах гэж байгаа учраас нөгөө төрөөсөлжсэн байрнаасаа гарчиж байгаа нөгөө барьцаа хөрөнгөнтрээ бүгд ирэнгээ наваад нөгөө нислэгийнхаа тээз болон тусгаарлах байрныхаа төлбөрт өгчөж байгаа. За одоо ингээд хэдхэн оноод явах юм чи түр буудалд байрлаж аваад явъя гэж хэтэл цоцолчж байгаа байхгүй юу онгоцыг нь. Тэнгүүт эргээд бид нар чинь нөгөө байранд орч чадахгүй тэгэл ингээл орох газаргүй ингээ буудалд байрлаж байна. Тэгээ буудалд байрлаж байгаа хүмүүс маань яаж ийн гэхээр тэнд чинь нөгөө хоол хийх боломжгүй мэдээж хүн таалахын дорцсон хүн эмчилгээнд орсон хүмүүс маань нөгөө эмчилгээний дараах ган байрах хэвээр асаргаа суулгах нь одоо өөр төвшөнд байх хэвээр. Тэнгүүт энэ бүх байдал нь ингээ алдагдчихж байгаа байхгүй юу? Одоо бол ерөнхийдөө хамаг л нөөц боломжоос шавхаад ирээд эмчилгээнд орсон байгаа шүү дээ. Энд чинь эмчилгээний өндөр төлбөртэй байдаг тийм. Одоо бол онгоц нислэл бол хамгийн ихэнх төлөв нь явах хэрэгтэй хүмүүс байхгүй юу?
Тэгэхэд өнөөдөр ч гэсэн бас тийм. Яваагүй л гэж энэ тийм. Бара учир нь мэддэхгүй хүмүүс ингээд. Тэнгүүт энэ 6-ны нислэгийн чинь тав болвол бас нилээ хэд хоногийн өмнө гарсан тийм. Тэнгүүт энэ нь ямар учиртай нислэг юм бэ гэхээр ачаа авж байгаа. Одоо энэ ийшээгээ ингээд ачаа зөгөөд буцахтаа болвол одоо ийм имлэгийн хэрэгсэл юу гэдэг юм Монгол улсад хэрэгтэй байгаа ачаа бараа карго одоо тэднийг авч байгаа. Энд ямар ч хүн авахгүй, нэг ширхэг ч хүн авахгүй гэдэг. Бид нар 6-нд ингээ ачааны онгоц явж байгаа. Бид нар хамаагүй, бид басаа зогсоогоор ч хамаагүй, суудалт байхгүй болоод зогсоороо ч хамаагүй явъя гэж элчин сайдын яам болон консулт өрөвдөл гаргасан. Нэгч бид нар цааш нь ийм хүнд хэцүү байдалтай ийм байгаа хүмүүсийг бид нар цаашаага улсын онцгой комисс болон гадаад харилцааны яам руугаа дамжуулж өгье л гэсэн, дамжууллаа гэсэн бид нарт дамжуулж байгаа бараг мэйлээ бид нарт харуулж байгаа байхгүй юу. Тэгээд эргээд ямар ч хариу чиглэл ирээгүй. Аа хэрэв хүн явах гэж байгаа бол гадаад харилцааны яамнаас ч юм уу онцгой комиссаас за энэ хүмүүсийг аваарай гэт те нөгөө захирамж ирд юм байна л та. Тийм захирамж юусоо ирээгүй. Одоо өнөө өглөөний байдлаар ямар ч тийм захирамж ирээгүй. Наад онгоцонд чинь нэг ширхэгч хүн явахгүй гэд. Тэгээ бид нар энд цаа ингээд 3 дахь өдрөө ингээд чагсаалт цуглаанаа үргэлжлүүлээд шаардлагаа хургуулээд хизээ тэр хуваарь нь тавигдах хүртэл одоо эндээ ингээд байж гинэ гэд бэжэтэл бид нар бас нөгөө нэг олон удаа хөлтөөлсөн хүн чинь муу санаатай болд юм ба штэ. 3 хүний төлөөлөл болгоод энэ чоны онгоцны бодол руу явуулж байгаа байхгүй юу. Тэнгүүд тэнд улаан цай чимдам чирээд чекин хийгээд паспортаа үзүүлээд хүн орж байгаа байхгүй юу. Мятийнхэн төлөөлөгч нь болохоор тэнд одоо цэнхэр паспорттай хөөн авахч нь. Тэгээ бид нар тэр бичлэгийг үзэн үзтэл энд бол одоо 50 жагсаал хийж ирсэн. Одоо бол баг тэмцлийнхаа хурц хэлбэрт шилжээд өсөлтөн зарлт юм уу гэж бодчих. Тэр их амар байдгийн байна. Та нар ч гэсэн өөрсдөө улаан өөрөөр яг энэ жагсаал гэсэн хүмүүс мэдэрч байгаа. Тийм. Бид нарыг одоо фэйсбүүк дээр болохоор аа жагсаал хүмүүс явцсан уу? Та нар залуу хүмүүс ажиж ажил хийсэн уучлаарай. 3 өдөр 4 өдрийнхээ илтааныг ингээд золиослоод ажил хийж байгаа. Ажил хийхгүй энд ирж өөрөө харих гэж зовсон. Төнс ши өөрийгөө бодоод надад нэг өдрийн 80,000 цаас 70,000 цаас хэрэгтэйсэн бол би 3 өдөр нэг 200,000 төгрөгө кармалча би нэг айлт хорд байж лайнастай. Гэтэл надад тэр мөнгнөөс ч илүү миний гэрт байгаа 2 настай охин 8 настай 2 ихэр хүмүүс надад хэрэгтэй байгаа учраас би өнөөдөр энэ жагсаа. Би танаар ч гэсэн айлхаа. Бид нэр 7 сард бид нэрийг 7 сараас эхлээ бид нэрийг залуу хүмүүс төвчээрээ тесэрээ гэсэн. Бид нэр би айл 2019 оны сүүлд ирсэн. Үнэхээр төвчээрээ тесэрээ гэдгийг нь ганц зүг гоншихнохгүйгээд за солонгос сол үнэхээр өгөөжтэй орны юм байна гэдгийг. Үнэхээр хүн болгоны хэлсэн үгийг нь өгөөжийг нь эдлээд өнөөдрийг хүртэл энд нэг ч үг ган гэлэхгүйгээр эцсийнхээ одоо энд ирэх хүч энд ирэх хүртэл бүх хүчээ шавхаад өнөөдрийг хүртэл амьдрсан энэ солонгос усад утсны занаас үр хөвгттэйгээ яриад ээж автагаа яриад та нар эрүүл авил би энд яах вэ энд ингээ хүмүүс коронавитойгоо ингээ зохицоод амьдрдаг юм байна бид нар ингээ амьдраад болж байна утахгүй монгол намайг авах байхаа монгол бас намайг авах байхаа гэд ингээ бүгд ингээ хүлээж ийсэн одоо тэнд байгаа тааштай те нөгөө нэг хоёр хүүхэд нь хоёулаа харах ханд хөнгөө бүтэн жил болох ч байгаа монгол бүтэн жил ингээ хоёр хүүхэд нь ямар ч харах ханд хөнгөөр ээж нь энд ингээ гатцсан ингээ байж байгаа энд ингээ ээж нь хорт авдрын хагалгаанд ороод солонгос улсын Солонгос улсад хэмээ имчилгээнд орох санхүүгийн байдал эрсдэлт ороод Монгол руу буцаж хэмээ имчилгээндэ орох гэтэл Монгол руу нислэг төлөвлөхгүй байгаа учраас өнөөдөр стандартын ямар ч чанарын стандарт хангаагүй өвчтөн хүн байхад эрүүл залуу хүн байхад хэцүү тийм зочдтуудын байранд ингээд ээжийг авахд энэ хүн өдрөөс өдрө болох нь явж байна. Энэ хүн ч гэсэн адилхан үлдэрийн ослд орчихсон ямар ч ажил хийх боломжгүй. Тэнд Монголоос гэр бүл үр хөөхт нь ирээчээ гэдэг энэ хүн очих гэсэн ч үнэхээр онгоц байхгүй. Тэгээд Монголоос үнэхээр гар хөлн ингэсэн хүн чи яаж ажил хийх юм бэ? Монголоос мөнгө татаа байж бид нар бүгдээрээ адилхан юм шалтгаан да. Бид нар ажил арчаагүй дэ залхуу да мөнгө голдог то. Ядарсан да энд байгаа биш штэ уйлчих чин. Бид нар ерөөсөө их орондоо хайртай бүхэн дээр очий гэдэг энд байж байгаа. Хин хайртай хүндээ вирус аваад очихыг хичээх юм тийм үстэ. Бид нар өнөөдөр бид нарыг өнөөдөр цай барьсангүй олоолаа цугларлаа гэж байна. За өстө уучлаарай бид нар үнэхээр зай барьчихдаггүй байна. Энийг чинь энэ жижигхэн байрны дотор үнэхээр тэр журмыг чинь хэрэгжүүлээ гэсэн ч боломж байхгүй юм биднэрт. Бид нэр айл болох өөр өөртөө гар ариутгах чинь эргэлээд айл болох маска энэ амнаасаа 1 см цохиулахгүйгээр би бид нэр ихэнхэн малгайтайсэн. Би бол сая ийшээ орохдоо малгайгаа тайлцсан. Ингээ малгайд айл болох халдвар авахгүй талаас өөрсдөө хамгаалаад өөрийнхөө үр хөвгтийнхээ төлөө зогсчихэд. За ёстой яг одоо хөдлөө 9 сард одоо ингээ 4 онгоц ирлээ 10 сард 4 онгоц ирлээ. Бүр 11 сард 5 онгоц тавьчлаа. Бид нэр баг бүгдээрээ явчих юм байнгээд энд байсан залуу хүмүүс бүгдээрээ амар итгэлтэй сэтгэлтэй ямар ч хэсэн 11 сарын 10 хүртэл ингээ ажиллаа хийгээд ингээ амьдралаа залгуулж байгаа яг маргаашин болоход нислэгээ явчих юм байнгээд бүгдээрээ байрнаас гарсан бүгдээрээ ажиллаа хүлээлгэж өгсөн
хамгийн эцсийнхаа вооныг Монгол мөнгө болгоод Улсын онцгой комиссийн данс руу, МЯТ-ийн данс руу билетээ бичүүлсэн. Яс юм дээр шүү тийм ээ. Бид нар ч Монгол бүгдээр ажил мэргэжилтэй. Монгол бас л Монголд очиод амьдруул орох оронтой, хэр оронтой ажил төрөлтэй л хүмүүс шүү дээ. Зүгээр ингээд нэг хар ажил, солонгос ирээд хар ажил хийгээд ингээд гаццсан байх гэхээр зүгээр нэг хинч мэдхгүй хаанаас ч ирсэн мал нь явж байгаа гэж бодоод ингээд дээрлэхэд гэдэг юм уу. За би жирэмсэн эмэгтэйчүүдийн төлөөлөл байна. Анх 6 сард одоо Монгол буцаах хүсэлтээ гаргасан. Тэрнээс хойш 6 сар буюу одоо хагас жил болж байна. Залуу үе бид нар маш их төвчээр те хүлээцтэй хандаж ирсэн. Тэгээд бүхэл бүтэн хагас жил одоо хүлээж байна. Тэгээд энэ хугацаанд бол бусад шалтгаан дээрс жирэмсний ангил руу шилжсэн байгаа. Одоо жирэмсэн 4 сар хүрэхгүй байж байна. Тэгээд жирэмсэн эхчүүд бол маш хүнд байдал байдгаа. Тэд нар одоо өнөөдөр энд ингээ бүгдээр ирэх айгүй боломжгүй байхгүй юу? Боломжтой өнөөдөр яг 3-4 жирэмсэн эхчүүд энд байж байна. Тэгээд жирэмсэн өндөр настай энэ бага насны хүүхдүүд ингээд асуудалтай хүмүүс бас яваагүй одоо 200 эд хүн байгаа. Энэ хүмүүсээс ч гэсэн бас хурдан богино хугацаанд аваач ээ. Тэгээд өтөр хүний ирэх хаана байна аа? Хүний ирэх, хүний ирэх гээл яриад хизээч Монгол ус хүний ерөөсө харж үзэхгүй юм. Бид нар одоо тэр бараанаас л нэр ачаа тээврийн бараанаас л дорд үзэгдчихэж штеп. Яг үүндээ хүн чухал гэдэг үстэ тэр уус төрийнхэн юу хийгээд байгаа. Яг үүндээ юу ч хийхгүй. Худлаа том том ярьсан уус орно зарж идсэн л хүмүүс ахын. Яагаад юм бэ гэдэг юм бэ? Хүн чинь хайцгийн, хүн чинь хамгийн улсын тэр үнд эрдэнэ үстэ. Үнэхээр нэр ард эрдэнэ бол гомдож байна. Миний хувьд бол 6 сар хүлээсэн үнэхээр төвчээр алдагдчихэж байна. Тэгээ одоо ингэж хурдан хүмүүсээ богино хугацаанд онцвчтай шийдвэр гаргаж ард иргэдэд аваач ил гэж хүсэе да. Яг үнийг хэлэхэд бол түрүүн одоо солонгосын сэтгүүлч ирсэн л тээ. Тэгээд энд юу болоод байгаа юм бэ? Ямар хүмүүс суглдсан байгаа юм бэ гэдгсэн бид нар хоорондоо ярилцаад яах юм бэ? Наана ярилцлага өгөөд хэрэггүй. Тэгээд хоорондоо маргасан сэтгэн маань тэр л тээ. Монгол улсын нэр үндийг одоо бас ингэж унгаагаад яах юм гадны одоо мэддэхгүй одоо сэтгүүлд ингэж бидний ардаас өчнөө монголчууд үлдэж байна. Одоо үлдэж байгаа монголчууд амьдарч байгаа. Тийм болохоор одоо бид нар одоо хичнээн одоо энэ улсын онцгой комиссийн бол одоо энэ харлахын шийдвэр гаргачихсан шүү дээ тийм ээ. Содоотр сайд бол одоо энэ ард иргэдэд бодохгүй их уурлаад уцаарлаад ингэж хэлсэн. Мэдээж одоо хүн болгон зовлонтой байвал энэ дэр цаа. Хүн болгон зовлон байгаа. Тийм болохоор одоо энэ хүмүүс одоо шийдвэр төлөөлөх хэмжээнд одоо манай элчин сайдын яамны залуучууд болон одоо энэ өдөр талбанчдын хүмүүс бол биднийг төлөөлөөд бол маш сайн ажиллаж байна гэж бол миний тухайд харж байна. Өдөр болгоо энэ хүмүүстэй уулзч байна, одоо хүсэлтээ өгч байна. Иннээс дээгүүр одоо ярьж хийгээд байна. Энийг бол тэгж харж байна. Тэгэхээр МЯТ болон улсын онцгой комисс хоорондоо тохироо хийгээд өнөөдрийн тэр 64 хүн гэдгийг бол нисгчлээ. Талаараа нэг явчлаа. Тодорхой хэлж хэвээр юу болсон юм? За, яг өнөөдөр бол бид нэр өглөө ирээд бол 11 цаг үед лайв хийсэн. Тухайн үед бол өнөөдөр ерөнхийдөө бид нэр энэ тэндээс мэдээлэл бүр байнгын бүгдээрээ цуглуулж байгаа. Тэр мэдээлэл донд ямар мэдээлэл ирсэн бэ гэхээр өнөөдөр ачааны онгоц ирэх гэж гэтэл бид нарт альбан тоот ирсэн. Тэр альбан тоот нь ямар байсан бэ гэхээр уучлаарай энэ ачааны онгоц биш. Улсын онцгой комиссоос Улсын онцгой комиссоос МЯТ-ийн одоо иргэний нийсхийн ерөнхий газрын дарга Бямбсүрэн танаа гээд Улаанбаатар сөүл Улаанбаатарын чиглэлийн зорчигч тээврийн онгоцыг авсан гэдэг. Тэгээ энэ альбан тот нь одоо шаардлагатай бол оруулчих болно. Энэ альбан тот нь энэ. Бид нарт энэ альбан тотыг ирээд одоо энэ элчин сайдын яамд хүртэл эрдгэн байна л та энэ альбан тот. Дөнгөж одоо харж ийн гэж одоо консул хаширдан маань хэллээ. Оруулж харууллаа бид нар. Тэгээд энэ одоо яг ингэ бодоод үзэхээр энэ солонгост байгаа ард иргэдэд одоо мутацд орсон коронавирус гэж одоо буруу ташаа мэдээллийг Содбаатар сайд нүртэл тараасан шүү дээ саяхан. Тэгэхээр одоо энэ дээр бол одоо үнэхээр имзэглэж байна. Юу вэ гэхээр тэгэхээр солонгос улсад өнөөдөр хүн болгон тийм ээ өөрсдийнхөө хувийн ариун цэврээ сахиад амны хаалтаа зүгээр ажил төрөл бүх юм хэвээ үргэлжилж байгаа. Тэгээд тэр мутацд орсон коронавирус гэдэг нь солонгост илэрсэн. Тэр нь болохоро нийт 10 тохиолдол байгаа. Тэрний 9 тохиолдол нь тээвэрлэгдэж Англи улсаас ирсэн. Нэг тохиолдол нь бол одоо 10-ын гин одоо тусгаарлах байранд тусгаарлаад ингээд авцсан. Ард иргэд нийгмийн дунд одоо ингээд тараагаагүй. Одоо айх аюулгүй гэсэн мэдээллийг бол одоо альбом болон альбом бусаар ингээд өгж байгаа. Тэрнээс биш одоо коронавирусын одоо шинжилгээгээ өгөөд эндээс PCR-ийн одоо үнэтэй шинжилгээгээ өгөөд одоо Монгол буцаж байгаа иргэд бол ингээд явж байгаа. Одоо тэгэхээр одоо юунаас айгаад байгаа юм бэ? Тэгэхээр улсын онцгой комисс болон Монгол улсын ерөнхий сайд хурс сүх та энэ шийдвэр гарах хүн байхгүй байна. Айгаад байна.
Юунээс нь айгаад байгаа юм бэ? Шинжилгээгээ өгөөд Монгол одоо хүн эх орондоо очио, ижээ авдаа очио, үр хүүхдээ очио л гэж байгаа. Энэ айгаад их юм байхгүй. Зоригтой шийдвэр гаргаад энэ 1 сарын 11-ний дотор одоо энэ хүмүүсээ авахгүй болвол одоо энэ иммиграшнд байгаа одоо ажил хийж байгаа баригдсан хүмүүс байна. Одоо 80 гаруй хүний төлөөлөл байна гэж байна. Өнөөдрөөс бол одоо 40 хэдэн хүн бол өсвөлн зарлаад ихэлцээ. Өсвөлн зарлаад ихэлцээ. Тууштай ингэ явж байгаа. Тэгэхээр тэр хүмүүсийн биеийн байдал муудаад асуудал үүсэх юм бол улсын онцгой комисс энэ байдлыг бүгдийг 100% хариуцах ёстой гэж үзэж байна. Нэгдүгээр, хоёрдугаар энд зогсож байгаа хүмүүс маань бол одоо өнөөдөртөө нэг 3 хоног бол одоо ингээд 5 жирэмсэн үнийн тэр чинь гэж байна. Тийм, 3 хоног чагсаж байна. Одоо маргаашнаас 4-р хоног маргааш өглөө тэр төрийн өмчит компаниат үүдэнд очиж чагсаад өдөөс хойш энд ирнэ. Тэгээд нөгөөдрийн тухайд шинжилгээгээ өгөөд бид нар PCR-ын шинжилгээгээ өгөөд коронавирус байхгүй эрг гэсэн одоо хамгийн юм аваад тэгээд эрүүл мэндээ одоо ингээд үзүүлээд бүр болохгүй бол энд одоо өсвөлн зарлах одоо хэмжээний одоо суулт зарлая. Яагаад вэ гэхээр бид нар өөр очих газар байхгүй, бид нар шийдэл алга, бид нар шийд өгөхгүй алга. Монгол улсын одоо гадаад иргэн яам болон одоо энэ засгийн газрын төлөөлөгч агентлаг тийм ээ одоо энэ элчин болон консулын хилтс маань одоо мэдхгүй энд мэдээлэл ирэхгүй өдөржингөө энэ хүмүүс компьютер ширтээд бид нар гадаа нь энэ хүмүүсийн шийдвэрийг ширтээд ингээд ямар ч шийдэл алгаа тийм болохоор хэрвээ ямар нэгэн байдлаар албан ёсоор хилчээ уучлаарай улсын онцгой комиссийн одоо дарга содуутар сайдаа та одоо Солонгос улсад одоо байгаа байдлаар одоо үнэн мэдээллийг одоо ард иргэдэд тараагаач. Хоёрдугаарт одоо эндээс явах хүсэлтэй ард иргэд чинь өсвөлн зарлаад хэцүү байдалд ороод за яг эдийн засгийн байдлыг бол одоо Монгол хүмүүс бол маш өдөргөр хараад ингээд шийдэх гээд оролдоод явж байгаа тийм ээ тийм дайчин чанар байгаа. За хүний эрүүл мэнд болон амь нас эрсдэх юм бол энэний одоо хариуцлагын хинээс нэх вэ гэх тэгэхээр одоо энд байгаа монголчуудын хувьд бол улсын онцгой комиссийн дарга сайд Солонгос та Монгол улсын ерөнхий сайд хүрсөх та энд Солонгос улсад нэг хүний амь нас эрсдэх юм бол энэ хариуцлагыг та өөрөө шүү гэдгийг албан ёсоор мэдгэж байна. А тэгэд одоо бид нарыг авахгүй байгаа нэг шалтгаан хэлээд байгаа. Хамгийн гол том шалтгаан нь одоо энэ Монгол улсад коронавирусын халдвар илрээд тэрнийх нь ингээд ойрын хавтал дам хавтлуудыг ингээд тусгаарлаж байгаа учраас тусгаарлах байрны хүрэлцээ байхгүй байна. Хизээ тусгаарлах байрны одоо ингээд оронтой гарна тэр үед ингээд нислэг явуулна гэж нэг шалтгаан хэлээд байгаа байхгүй юу? Тэнгүүд за бүхий одоо ирэх бүхий албан тушаалтнуудын нэр дээр байдаг мэдээлэлт байдаг Баянгол цавчид удал те корпорейт ч юм уу те одоо ингээд Монгол улсад байгаа зөндөө том том буудлууд байгаа шүү дээ. Тэд нар яагаад тэрийг дайчлахгүй байгаа юм бэ? Хамаагүй тэр одоо өдрийнх нь төлбөр нь өндөр гардыг болов хамаагүй бид нар төлбөрийг нь төлөөд одоо өдрийн 50,000 төгрөгөөр бид нар онцгой комисс руу тусгаарлалтынхаа мөнгийг шилжүүлсэн байсан л да. Тэрэн дээр нь нэмэт чамаагүй бид нар тэр байранд чинь тусгаарлагдгийг санал тавьж байна. Хар болгоны хувьд тонгоцсон одоо нисгэж энэ ард өмнө энэ чинь зөвхөн бид нар энд явах гэдэг байгаа шүү бас таа н одоо явах чад 40,000 хүн хүсэлтэд хүрсэн байна те чич олон мянган иргэн амьдарч байгаа ш тэр хүмүүс ч гэсэн бас боломж байвал явчмаар л байгаа ш одоо л өгсөн 40,000 хүн байна тэгээд сая нислэг туслагдсан 1000 гаруй хүн байгаа бид нар ч юусо одоо энэ 1000 гаруй хүний асуудал бол яг өнөө маргаашгүй явах дээр болсон байж байгаа л байраа өгөөл ажиллаалаа гарцсан тийм ээ бүх юм ааш бэлтээд ачаага гуцаа үрд боогод карганд өгсөн байсан чинь цуцлчихж байгаа хөх тэгэхэр чинь одоо бид нар иргэд 2 сар айлаар ингээл хүлээж байгаа. Тэгээд эргээд байр хөлтийхээр чинь би энд яа гэвэл байр дор хаяж жил мэлэр гэрээ хийдэг тий. Тэгээд барьцаа хөрөнгө хэрэг, барьцаа мөнгө байршуулдаг. Ингээд чинь бид нар одоо эргээд нэг сарын хугацаатай ч юм уу, хэд хоногийн хугацаатай байр болоод байх хэцүү байна. Тийм болохоор ингээл ерөөсөө баян өдөр болгон л одоо дараагийн 7 хоногоос нэг авчихвал уу, хэд хоноод авчихвал уу гэж байнгын хүлээгээл нөгөө байр маар ингээд цааш урт хугацаагаар байх боломжгүй болохоор айл амнаар ингээл өдөр хоног өнгөрөөл. Иймэрхүүл байдлаа тэгээл одоо улсын онцгой комисс өнөөдөр ихтэл ингээл мяаттайгаа хувилдаад яач гэдэг юм бэ бид нар энэ чинь 3 хоног зогсож байхад биднэрт мэддэггүйгээр энэ дээр дахиад 62 хүн ингээл өнөөдөр одоо аваад нисчихэж байгаа хөх нөгөө ачааны онгоц нь уул нь бол биднэрт ачааны онгоц гэж хэлжсэн тэгэл одоо ийм байдлаар бидрийг бүр энд ингээл ялгуурлан гадуурхаад ингээл зүгээр бидрийг бол ерөөхдөө л хаяад шүү. Тэгэд нэг талаараа ингээд дэлхийн улс орон болгон коронавирус одоо нэгэнт тахал гарсан юм чинь ингээд маска зүгээд үйл ажиллагаагаа хэвэн явуулж байна. Гэтэл манай улс шиг эдийн засгаар газар хэвтэж байгаа. Тэгээд дотоод бүх юма тэг цэсэлт хийсэн. Зөвхөн гадаадд байгаа гэлтгүүгээр Монголд байгаа иргэдийнхээ эдийн засгийн 0 болгоцсон тим бол хаана байна аа? Тий. Одоо ч гэсэн энэ дэр жоох арга хэмжээ авмаар байна. Манай монголчууд ч гэсэн өөрсдөө ингээд бизнес ихэнд болиулмаар байна л гэж бодож байна.
За тэгэхээр та бүхэн бас харж байгаа бох бид нар зүгээр манай монголчууд те зүгээр сайхан телевизрээ харж үзээ зарим нэгэн солонгос зүгээр юу ч мэдэхгүй ингээ байцгааж байгаа. Тэгэхэд бидний ард элэг нэгт монголчууд маань ийм хэцүү хүнд нөхцөл байдалтай байна. Тэгэхээр та бүхэн бас ойлгоод энийг хараад тэр те тэр үзэх хэстэй хүмүүст нь үзүүлж тэр сонсох хэстэй хүмүүст нь сонсож хурдан арга хэмжээ авч энэ монголчуудаа туслаач энэ үнэхээр ямар хэцүү байгааг нь би ч гэсэн үнэхээр мдэггүйсэн л да. Энд ирээд хүм нэг бүртээ уулзаад харах хэстэй үнэхээр ойлгож байна. Солонгос зүгээр нэг ажил хийх гэж ирчээ нэг гацчаад ингэ байгаад байгаа юм шиг. Үнэхээр хүнд хэцүү байгаа Монголд ч юм уу тэр арга эрт нь хэцүү нөхцөл байдал байгаа учраас үнэхээр яахгүй те нэг хоног ирсэн өмнө очих гээд арга эртээ очихмоор ээж дээр очихмоор хань ижил дээр очихмоор үр хүүхдүүдтэй очихмоор ийм хүмүүс байна. Тэгэхээр та бүхэн ба айл болох энэ бичлэгийг маш их олон өндөрхөөр шаар ээж туслаараа. Тэгээд Монгол улсын тэр төрөөс энэ арга хэмжээг аваач энэ Солонгос улс зүгээр Солонгос улс зүгээр хамаагүй зүгээр захын нэг мөдөний газар очиад зүгээр мөдөө мөдөл өгч олно. Тэр хүмүүс яах юм бэ? Монгол улс чинь хилээ хацсан багт бид нар яах юм гэж ярьж. Бид нар Монгол улсын л нэр өн. Тэгэхэд Монгол улсын төрөөс одоо энэ хүмүүстэй анхаарал халамжийг тавьчих. Яах вэ? Хурдан арга хэмжээг аваач гэж хэлмээр.